За ер нь бол одоо Бурхны ном сургаалд айлтдаг айл дүр байдаг юм л та. Суудлын доодыг бариа тий. За Эрдэнэ номтой ч гэсэн хумсаа нөөж байгаа муур мэт даруу бай гэж. Дэр үесээ ингээд яригадаа заа сургаад ирсэн байгаа юм л та. Тэгэхээр үүний дагуу манай Эрдэнэ хүм иргэд ландар маань одоо тий. За энийг яриад явах тий. Мэдчихэж байгаа хүмүүс нэг мэдэх байх гэдэг. Гэхдээ энэ зүйл дээр одоо ламрын оролцоо яаж байж гэнэ гэвэл нэг нийгмийн сэтгэл зүйч болчих лам. Лам хүн дээр ирж нэгд одоо тий бурхан багшийн сургаал номлоос асуугаад тэр бяцлаглыг хийх тий амьдралаа зөв дадал зуршилтай болгох нэгнийхээ үн цэнийг мэдэрч одоо бурханы хүн бол төрхийн үн цэн гэж юу байдгийг тэрийг бид нар ингээд лам нар хэлж ярьж идэг. Түүний үр ашигаар үрж өгөөжөр одоо хүн өөрийнхөө үн цэнийг мэдэрдэг. Ингээд нам сургаал дээр ингээд харж хахад лам хүн гэдэг бол зөв хүн болохыг хэлнэ. Зөв хүн гэдэг нь зөв үлгэр жишээ болохыг хэлж байгаа. Тэгэхээр ерөөсөө лам хүн гэдэг нь бусдад амар амгалан тайван зөв үлгэр жишээ болохыг хэлж байгаа. Ер нь ингээд засал ном хэлгээд за нэг лам дээр очсон чинь өөртөө сайхан болчлоо. Засал ном нөлөөлөө. Зарим дээр нь очоод нөлөөлсөнгүй гэж ярьдаг тийм үү. Энэ маань одоо тухайн хүний сэтгэл санааны байдлаас хамаарч байгаа юм л та өөрөө. Ингээнээр бол одоо антибиотик байдаг тийм үү? Эрүүл мэндийн нэн чухал өрөвслүүдийг дарддаг. Гэвч зарим хүнд зарим антибиотик тохирдог, зарим нь тохирдоггүй. Өөр антибиотикийн шинжилгээ сорил тавьж ийж тохирох антибиотикийг бид нар хийдэг шүү дээ. Тэгэхээр бурхны номд айлцсан байдаг, хэвгүй юу? Ном уншуулаад засах цасал байна. Хуу хүний бодол санаанаас хамаарад засах цасал байна. Эсвэл хуу хүний үйлдэлээс хамаарад засах цасал байна. Тэгэхээр трийгээ бид нар мэдчих заслай л хэрэг. Үйлдэлээсээ хамаарад заслах засал байвал яах вэ? Нөгөө л амтайгаа сайхан ярилцаа, тэ? За, явнаас бол. За, бодол оюун ухаанаас хамаарах засал байвал яах вэ? Түүнд нь таарсан арга хэмжээ нөгөө лам нар маань ахгүй шүү дээ. За, засал домын аргаар засагдах засал байна. Тэгвэл трийг одоо тэ домын аргаар нөгөө лам нар маань сурсан мэдсэн эрдэм чадлаараа дом заслыг хийж өгөө засах. Хүн бүхэнд таалагддаг хоол гэж байхгүй тийм үү? Хүн бол өөр өөр амттай хоол төртэй. Түүнтэй адилхан энэ арга засал, бяцлаглын арга маань ч гэсэн олон янзын арга байдаг. Засал домын арга маань ч гэсэн олон янз. Хүн болгоно тааруулд. Сэтгэл санааны засал, за дом заслын арга байна. Эрүүл мэндийн чиглэлээс. Тэгэхээр энэ болгондо тааруулж бид нэр очиж ном засал хийлэгдэг тий. За ном засал, ном уншуулах бол ерөөсөл ерөөл айлдулж тий. Ерөөлийг энерги өөртөө шингээж яана гэж ойлгож байна. Тэгэхээр бол тэрүүнд буруудаад зах юм байхгүй. Гол нь өөрөө хөвөн өөрийгөө за ерөөл айлдулчлаа үлдсэн нь одоо надаас хамаарнаа. Би зөв бодолтой байна уу? Зөв үйлдэл хийж байна уу? Түүнээс гарч байгаа үр өгөөж нь ямар байна вэ гэдгийг анхаарах хэрэгтэй. Тийм л учраас бас хүн болон бас заримдаа засал хийлгээд ингэлээ болсонгүй гэж ярьдаг боловч яг мөн чанар дээр бол ийм очих утгатай айл байдаг гэж би хувьдаа дүгндэг.